өөрийнхөө төлөө хичээгээрээ, өөрийнхөө төлөө сайн хөдөлмөрөөр хөдлөм за байж байгаа. Хөдлөмлөө. Чи баг ятгын буруу юм. За байж хөдлөмрөөр. Байж байгаа. Хөдлөмрөөр. А тийш дээ. За хөдлөмрөөр. За мэдгүй тийг ойлгочихгүй. Хөдлөмрөөр. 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 Чи яра мөрл мөрл гэдэг дээр алдчихад байна. Хөдөл мөрлөөр. Хөдөл мөрлөөр. Баярлалаа. За маш баярлалаа. Үндэссэн. Ивэнт төгч жимсний амттай цай бисти.